Сайн уу, хүүхдүүд ээ, би хартаа юу вэ? iPhone 17 авсан. Энэ муухай хууцаасан жоох iPhone ч биш тий. Хууцны утас хаяа гэж. Одоо бүгдээрээ энийг задацгаая. За, энэ iPhone сэхэвч бас хамт авсан. Гэхдээ тэрийг дараа удаа. Би цагаан өнгөтэй найсан авсан. Энийг яах юм бол татдаг юм болов? Энэ тал хэсэг нь ургацсан. Сонин юм аа. Гэхдээ би хуудаад авчихсан. Ваа. Би гэртэйг нь хамт захисан. Хөөх, энд нь гэрээ байна. За, дараа удаа. Шинэ утастай. Жоохон сонин юм байна. Одоо энийг нь хууцгаая. Дээрээ. Вау, ямар гоё юм бэ. Одоо энээрээс хэвчээрээ дуу сонсон да. За, гоё байна. Энд нь сэнэдэгч нь байна. Бас энэ юу вэ? За, уутан энэ авчихсан. Зүү гэнэ. За, зүүг харъя. За, дараа нэг. Вау. Та нар захиадаарай намайг. Энэ ингээ санууж юм. За. За, iPhone 17-гийн. За, лайкаа бас дараарай. За, энэ зүүгийг нь харъя. SIM-ийг нь гаргаж ирдэг гэж тэ. Тэр зүү. Вау! Хар даа. Зүү. За, энийг одоо тэнд хадгадаг. За, одоо гин хийж гэж. Аймаар гоё байна. Гэр нь ч бас ямар хөөрхөн юм бэ. За, одоо энэ нэрээ нэг дуу тавина да. Вэжээ да, нэрээ чи хүчээд. Вау. За, энэ утсаа нэг асаач. За, дуугаа төрцөө зогсооцъя. За, энэ тэгээ холбогдоод одоо сэхэвчээ. За, зүгчээ нөгөө татахаа. За, энийг хаачих. За, дуугаа тавья да. За, одоо дуугаа тавья. Лабо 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 оо лабо лабо. За, саяных гоё дуу юмсэн. iPhone 17-той гоё гэртэй болсон, дуутай болсон. Би энэ миний бичдэг юм шүү дээ өмнө би. За, та нар надад ганц захиадаг дараад ганц лайка дарцаад өгөөрэй. Гуйж гин. За, баяртай..